хөрөнгө оруулагч гэдэг чинь бас тэр хөрөнгийг бий болгох гэж нэлээд сайн зүтгэсэн хүн байгаа шүү дээ. Зүтгэсэн хүн бол өөрөө яаж тэр хөрөнгийг яаж бий болгож босгож чадсан шигээ тэр хөрөнгийг юунд оруулахаар хөрөнгө оруулагч тэнийг биш мэддэг. Зовж олсон сая доллароо нүүрсэн хөрөнгө оруулах юм уу, IT-д хөрөнгө оруулах юм уу, AI-д хөрөнгө оруулах юм уу гэдгийг мэддэг. Надад санаа байгаа заяа. Чамд ч гэсэн бизнесийн санаа байгаа. Хүн болгонд хороогоор дүүрэн бизнесийн санаа хог нэгээрээ байгаа. Гэхдээ тэр санааг хэн амьлуулж чадах юм бэ? Хэн бизнес болгож чадах юм бэ гэдэг хүнийх нь сахилга бат. Хүнийх нь итгэл үнэмшил, хүнийх нь харах үнцэг, хүнийх нь хөдөлмөрч байдал хөрөнгө оруулалт. Эргэлзээ баг. Би ямар нэгэн койнд хөрөнгө орууллаа л гэж бодъё. Тэгвэл тэр койны бизнесийн co-founder-ууд ямар хүмүүс юм? Зүгээр л сэтгэл зүйн хувь тэр хүн ямар хүн? Савлаад байгаа юм уу? Уур хөлийн ихтэй хүн юм уу? Тэр хөдөлмөрч юм. Хэмжлэнгээр би бол хүнийг л харж хөрөнгө оруулна. Би хүнийг л харж бизнесийн хамтрах шиг сонгоно. Үнэхээр гоё санаа. За энэ гоё санааг амьлуулж чадах хүн л чухал. Эцсийн үндэ тэр санаа хүнтэйгээ зүг байхгүй, хүн байхгүй болчихсон санаа нь хичнээн гоё байгаад өөр хүн тэр санааг амьлуулах айгүй төвөгтэй байдаг. Мэдээж бизнесийг бол одоо бизнесийн загвар системээр хийдэг. Гэхдээ амин чухал юм нь Alibaba гэдэг санаанд нь гэхээсээ илүү Jack Ma гэдэг тэрийг босгож чадсан. Elon Musk гэдэг тэр хүнийх нь тэр итгэл үнэмшил, mindset, сэтгэлгээ, хараа, итгэл үнэмшилд нь хөрөнгө оруулалт. Цуцалшгүй төвчээртэйгээр ууршилж байгаа тэр зориг итгэлд нь л хөрөнгө оруулж дэлхийн хөрөнгө оруулалтын сангууд тийш л хөрөнгө оруулж байгаа шүү дээ. Хүнд нь л хөрөнгө оруулж байгаа.